Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон Америкийн нэгдсэн улсад айлчилж байна. Тэрбээр Дональд Трамп засгийн эрхэнд гарснаас хойш анхудаа Вашингтонд айлчилж байгаа нь энэ юм. Талууд худалдаа аюулгүй байдал мөн олон улсад хамгийн их анхаарал татаж байгаа Ираны цөмийн хилцээрийн талаар ярилцах бөгөөд хоёр улсын хувьд зөрүүтэй байгаа олон асуудалд нааштай шийдэл болно гэж таамаглаж байна. Айлчлалын үеэр Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон Конгрессийн нэгдсэн хуралдаан дээр хэлсэн үгэндээ хуурамч мэдээлэл тараах үзэгдлийг эсэргүүцэж байгаагаа илэрхийлжээ. Тэрээр сонгуулийн кампанит ажлын үеэр Оросын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд миний тухай хуурамч ташаа мэдээлэл тараасан гэж удаа дараа мэдэгдэж байсан бөгөөд үүний эсрэг идэвхтэй тэмцдэг юм. Ерөнхийлөгч хэлсэн үгэндээ бид ардчиллаа хамгаалж үлдэхийн тулд олон нийтийн дунд ухаан бодолгүй айдас, хийсвэр эрсдлүүдийг тулгаж буй хуурамч мэдээллийн вирусын эсрэг тэмцэх хэрэгтэй. Ямар ч үндэслэлгүй худал хуурмаг эдгээр зүйлс нь жинхэнэ ардчлал биш. Учир нь ардчлал бол үнэн сонголтууд болон ухаалаг, ухамсартайгаар гаргасан шийдвэрүүд юм. Харин энэхүү мэдээллийн авилга нь ардчлалын үзэл санааг мохоох оролдлого гэжээ. Өнгөрсөн 1-р сард ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажлын үеэр Макрон интернетээр худал мэдээлэл тараахаас урьдчилан сэргийлэхийн тулд худал мэдээлэл тараагчдтай тэмцэх тухай шинэ хуулийн төсөл боловсруулахаар төлөвлөж байна гэж мэдгдсэн юм. Энэ хүрээнд худал мэдээллийг устгахыг үүрэг болгох, худал мэдээлэл тараагч цахим хуудсуудыг хаах эрх мэдлийг шүүхэд олгоод зогсохгүй, гадаад улс орны засгийн газрын нөлөөгөөр худал мэдээлэл цацаж, хэвлэн нийтэлсэн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг шууд хаадаг болно гэж Макрон хэлж байжээ. Макроны айлчлалын дараа буюу ирэх баасан гарагаас Германы канцлер Ангела Меркель Америкийн нэгдсэн улсад айлчлах юм.